Нэрэ усанд орох үедээ ямар байх ёстой вэ гэсэн асуулт байна. А хэлбэр нь өлсөөгүй байхад нь усанд орох нь байна. Б нь нойр нүрээгүй байхад нь усанд орох нь байна. Харин В нь ойлгоногүй байхад нь усанд орох нь. Г нь дээрх бүгд гэсэн байна. За юу гэж бодож байна? Г нь. Тэ. Г гэж бодож байна. Тэ. Дээрх бүгд. Олон цэцэг таны үед юу гэж бодож байна? Г. Аль аль нь ах нь өлсөөгүй нойр нүрээгүй ойлгоногүй байхад нь усанд орох таатай байх нь. Тэ. Тэ. Хамт нэгдэж байгаа юу те? Тэ, нэгдэж байгаа. За, авлаа шүү. Оо. Одоо хөгтөсөнд оруулсан болохоор манай хоёр сайн мэдчих шиг байна. Гэхдээ би бас сайн мэдхгүй нэдэл хуйлбар харъя. За, г хуйлбар гэж сонглоо. За, хамтдаа ашиглая. За, ногоон өнгийнх нь зөв, улаан нь буруу шүү. За, өнгө нь хуурхай. Хамтдаа арцгаая. За, маш амжилттай. За, ингээм хамгийн ихний асуултанда та хоёр маань амжилттай хариулж чадсанаар Гацрт Хүнс компани бүтээгдэхүүн авах эрхээ бичгэх очиж чадлаа. За, ингээд иймэрхүү байдлаар хэдүүлээ шагналынхаа сандгүй бэлгүүд нэмээд нэмээд яваад байгаа шүү. За. За, манай улс 1995 оноос 2003 онд хүүхдийн баярыг ямар нэртэй тэмдэглэж байсан бэ гэж байна? А нь үсгийн баяр, Б нь хүүхдийн баяр, В нь ээжүүдийн баяр, Гэт нь их хурсын баяр гэсэн байна. Хүүхдийн баяр гэснээрээ явж гээсэн гэж бодож байна. Би чинь хүүхдтэйгээ нөгөө манай том энэ 3 оных. Аха. Тэгээ хүүхдийн баяр л хүүхдийн ер нь л тэр явцал. За, тэгэхээр хүүхдийн баяр буюу бэ хувилбар уу? Тийм, бэ хувилбар гэж бодож байна. Санал нэг байна уу? Санал нэг байна. Аха. За, хэдүүлээ тэгвэл бэ хувилбарыг сонгосон байна. Тартаа харцгаая. Эрэгт нууй. Нууй. За, хэдүүлээ зөө хэлбэрийг харъя. За. Тийм шүү дээ, их хурсын баяр гэж. Ерөөсөө л их хурсын баяр гэж явж байсан юм. Яг 95-аас 2003 онд бол их хурсын баяр гэдгийг бүр тогтоол гаргаад, яг энэ хөө 6 сарын 1-ний өдрөл их хурсын баяр байна шүү гэдэг шийдвэр гарч ирсэн юм байна. 2003 оноос харин зөвхөн хүүхдийн баяр болоо өөрчлөгдөөд одоо яг энэ нэршлэрээ хүүхдийн баяр гэж явж байгаа юм байна. 6 дахь